Сайн хөлөг унах сайхан. Гэхдээ түүнийг хэн жолоодож байгаад л хамаагүй учир бий. Хөгжмөө чангалаад суудалдаа тухлан суу. Let's ride. Амьдрал минь морины хүчээр хижигдэн. Аятайхан байхгүй бол арын суудал чинь чамайг няллан. Жолооны ард нь сууж байгаагаас шалтгаалдаг хорвоо. Хөл минь хаас түргэн дугуйн эргэлтийг яг таг мэдэрнэ. Хурууны үзүүр жолооны хүртээ нэгэн хэмнэл шилжинэ. Зүгээр нэг чигээрээ давхихыг хэн чадна. Ихэнх нь өөртөө бардана. Харин эргэлтээр хурдаа тааруулж бие барих нь орлого юм. Эрүүл ухаан хурдан рефлекс миний гол зэвсэг юм. Турбо исгэрч мотор архирахад машин минь миний бодлыг унших шиг урагш зүтгэнэ. Түүний хөгжим аяархан зөөлөрч охидын ярианы зэрэгцэн сонсогдоно. Төв замаар зөөлөн өнгөрөхөд хүмүүсийн харц унана. Тэр чамын охин найзуудтайгаа зогсоод над руу ширтэн. Мөнтэй залуус олон ч машиндаа ийм хайртай ховор. Магадгүй миний энэ өөртөө итгэлтэй төрх түүнийг татна. Цонхоо хагас буулгаад зөөлөн инээмсэглэл шиднэн. Дууны бас зүрхнийх нь цохилттой хамт хэмээн тааруулна. Хүчтэй мотор мэдрэмжтэй гар, энэ бол миний удирдлага. Хүмүүсийн харц ойтын инээмсэглэл замын дагуух чимэг байна. Нарандаа түлхэж зөөлөн урагшилна. Амьдралын хурдыг би өөрөө шийднэ. Хэн намайг зогсоох вэ? Тийм ээ, чи ялагдана, yeah. Улаан гэрэл дээр зогсох хөдөлгүүр зөөлөн чичирнэ. Хажуугийн нэг дайны залуу уралдах уу гэж үднэ. Энэ түрээ толгой сэгсэрлээ би энэ түүхэд чиг уралдахгүй. Ур чадвар би хямдхан гудамжинд хэзээ ч үрэхгүй. Миний унаа надад үнэн ч би түндэ хайртай. Хамтдаа туулсан зам бүр минь дурсамж дүүрэн түүхтэй. Төрөж дүүрэн мөнтэй байлаа гэж сэтгэл байхгүй бол хоосон. Төмөр хүлгийн нүдэлдэг би жинхэнэ соёл бодлогосон. Энэ машин үнэхээр гоё юм аа. Нар жаргаж байна алтан шаргал туяа капот дээр тусна. Найз охин минь баруун суудал дуртай дуугаа дуулна. Энэ л мөч хамгийн үнэтэй өөр юу ч хэрэггүй. Эрх чөлөөг бид хамтдаа мэдэрч байна ярах зүйлгүй. Хүчтэй мотор мэдрэмжтэй гар, энэ бол миний удирдлага. Хүмүүсийн харц зогтын инээмсэглэл замын дагуух чимэг байна. Нарандаа түлхэж зөөлөн урагшилна. Амьдралын хурдыг би өөрөө шийднэ. Хэн намайг зогсоох вэ? Хүрд гэдэг зүгээр нэг тоо биш. Энэ бол мэдрэмж. Салхи томхоор.